Сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, Aptech компани технологи хариуцсан захирал Жимэд учир байна. За, өнөөдөр би та бүхэнд Extended Reality буюу одоо өргөтгөсөн бодит байдал гэдэг технологийн одоо энэ салбар дээр бид нар ажилладаг. За, энэ дотор маань гурван технологи байдаг. VR, AR, тэгээд MR гэдэг. За, энэний маань болохоор бид нар VR болон AR гэсэн технологиудыг хөгжүүлж энэ чиглэл дээр одоо бизнесийн байгууллага болоод нийгэмдээ ерөнхийдөө ингээд шийдэл гаргаж ажилладаг гэсэн үг байгаа. За, манай үндсэн үйлчилгээнүүд болохоор голлоод ерөнхийдөө VR одоо solutions буюу одоо virtual tour, тэ simulation, 360 зураг, видео ийм зүйлсүүд байгаа. AR дээр болохоор илүү за одоо брошюр, AR брошюр, нэрийн хуудас, сэтгүүл гэх мэтчлэн иймэрхүү зүйлсүүдийг бол бид нар ингэж хийж гүйцэтгэдэг байгаа. Одоо бидний physically хийж чадахгүй байгаа эсвэл хийхэд илүү өртөг өндөртэй байгаа ч юм уу. Тэр зүйлсүүдийг одоо нэг ёсондоо VR технологи, AR технологи маань virtual-аар бүтээгээд яг бодитой юм шиг хийж үзэх боломжийг олгодог. За, одоо энэ хоттой холбоотой байгаа асуудлууд дүүжин тээвэр гэдэг ч юм уу те, дүүжин тээврийг жишээ нь бид нар одоо дөнгөж шонгууд нь тавигдж байгаа ажлыг бид нар аль үжээ ингээд баригдаад хийгээд дууссан хүмүүс тэр капсул дотор нэг явж үзэж байгаа байдлаар жишээ нь ингээд хийж өгч байгаа. Тэгэхээр ингээд нөгөө нэг хүмүүсийн нэг итгэх итгэлийг төрүүлж байгаа. Хоёрт нөгөө нэг тухайн одоо зүйлийг те бодитойгоор мэдэрч илүү хурдан шийдвэр гаргах, гуравт нь тэжрийг цаг заваа хэмнэх, орон зайн сүйдэлтэй асуудлуудыг ингээд шийдэх боломжийг нь олгож байгаа гэдгээр ерөнхийдөө бол давуу талтай.